Амгийн хэсэг дараг энх хол болон Алтан Дорнод Монгол хязгаарлагдмал хариуцлагатай компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Гамболтнаар өнөөдөр Инерэл цогц төлбөр сургуулийн үйл ажиллагаатай танилцлаа. За тус сургууль нь 1980 онд 500 хүүхдийн багтаамжтай тусгай хэрэгцээт боловсрол олгох анх танхим дотор байртагаар ашиглалтанд орсон. За 1995 оноос эхлэн юрдийн сургалттай ангиудад элсэлт авч за суур боловсролыг эзэмшүүлж харин 1999 оны хичээлийн жилэс эхлэн юрдийн ба тусгай хэрэгцээт сургалтад Инерэл цогц төлбөр сургууль болсон. За одоогоор 13 бүлэгт 209 сурагч, за 40 багш ажилтнтайгаар сургалтын үйл ажиллагаа явуулж байгаа талаар нийгмийн ажилтан Эрдэнэ тогтоох танилцууллаа. За Инерэл цогц төлбөр сургуульд тулгамдсан асуудлыг за тус сургуулийн захирал Гамбаяр хүндий ярьлаа. За сангийн асуудал байна. За мөн одоо дотор айрны хүүхдийн асуудал байна. Сурагчдын, багш ажилчдын тий одоо мэрэгжлийн багш нар бас ажилуулах хэрэгцээ шаардлага байна. За мөн одоо сургуулийн хүүхдүүдийн хөгжих одоо таатай орчин нөхцөлийг бүрдүүлэх тогтолтын ажлуудыг зайлшгүй хийх хэрэгцээ шаардлага байна. За тэгээд мөн орхоос ахуулаад одоо зам тий зам мөн одоо энэ одоо хүүхдийн аюулгүй орчныг бүрдүүлэх ийм одоо цахим орчин бүрдүүлэх хэрэгцээ шаардлагууд бол байгаад байгаа. Тэгээд нийтдээ тулгамдсан 33 асуудлыг бид нар чагсааж одоо танилцуулж байна. За сургуулийн маань хувьд бол бас тулгамдж байгаа асуудал бэрхшээлүүд бас нэлээд байгаад байна. За энэ асуудлын маань бас шийдэх гэж санал санаачлаг гаргаж ажиллаж байгаа аймгийн сэт даргаын хол дарга манаас Алтан Дорнод компани захирал Гамбол даргаыг авчраадаас ингээ үзүүлж байгаад их баяртай байна. Ягаад гэвэл энэ сургуулийн тулгамдсан асуудлыг шийднэ гэдэг нь эргээд хүүхэд бүрийн хөгжил тийм ээ багшрын одоо ажиллах орчин нөхцөл одоо сайжирна гэж бас бид бүхэн үзэж байгаа. Өнөөдрийн байдлаар тус сургуульд холимог бүлгийн 3 анги хичээллэж байна. За тусгай анги бүлэгт сурах бичиг сургалтын хэрэглэгдэхүүн тутамд комьюнитиг стандартад нийцүүлэн тогтчлох, за сургуулийн шат зориултын бас байдлаас үүдэж хүүхдүүд унаж бэртэх эрсдэл өндөр байгааг үзүүлж ирсэн. За Алтан Дорнод Монгол хязгаарлагдмал хариуцлагатай компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Гамболт за өмнө нь 2006-аас 2009 онуудад дархан төмөрлөгийн үйлдвэрийн удирдлагаар ажиллаж байсан. За тэр цаг үед дархан төмөрлөгийн үйлдвэрийн зүгээс Инерэл цогц төлбөр сургуулийн дутууг нь нөхөж илүү санаачилж хамтран ажиллаж хөрөнгө оруулалтууд хийж байсан төвхтэй. За тэрээр 6 жилийн дараа ийхүү Инерэл цогц төлбөр сургуулийн үйл ажиллагаатай танилцж за дахин хөрөнгө оруулалт хийхээр ирж байна. Инерэл цогц төлбөр сургуультай бас хувь зээ тухайн нэг цаг үед бас холбоотой байсан гэдэг утгаар нь магадгүй хандсан бахалтай. Тэгэд өнөөдрийн энэ засаг захиргааных нь бас улсын хэмжээнд ч төсөв мөнгө эдийн засаг хүнд байгаа орон нутг байх ба Тэр бас энээр цогцлбор сургуульд хүн тулгамдсан маш их ажлууд байна. Энэ дээр бас тусламжийн гараа сунгаач гэсэн тийм санаачлаг гаргасны үүднээс бас би хүлээж аваад тэгээд энэ засаг даргатай энэ ажил хариуцж байгаа улсуудтай бас нөхцөл байдлыг танилцаад бас нэг энэ сургуулийн нөхцөл байдлыг яа дэвшлүүл сайжруулах үг гэдгийн тал дээр бас танилцаад ярилцаад тэгвч олон тулгамж байгаа асуудлуудынх нь яаралтай хийгдэх ёстой нэг ажил нэ гэсэн. Тэр үндсэн дээрээс бас над руу хандсан. Энэ мэдээж хэрэг маш чухал зүйтэй зүйл. Орчин үеийн техник технологи хөгжиж байгаа энэ цаг үед бол энэ бол мэдээж эцэг их зүйлч бас одоо хөдөлгөөний нь бас тодорхой хэмжээний бас хэмнэнсэн илүү их ойлгомжтой тодорхой одоо хөгжингүү эцэг их багш сурагчдын хооронд харилцааг одоо бас гаргаж ирж байгаа олон газар нэвтрж хийгдэж байгаа юм том төсөл бах гэж би ойлгож байгаа. Энэ үүднээс дээрээс бас энэ нь бас хийж хэрэгжүүлж өгье гэсэн тийм санаатай л бас байгаа. Амгийн хэсэг даргын санаачлагаар төрийн өмчийн ерөнхий боловсролын сургуулиудад шилэн сургууль програмыг нэвтрүүлэхээр болсон. За уг програм нь сургууль багш, эцэг их асран хамгаалагчийн хооронд мэдээлэл солилцох, за хүүхдийн талаар хойлголтыг нэг болгох асуудлыг онлайн орчинд буюу за дэвшилтэт технологиор шийдвэрлэнэ. За Инерэл сургуулийн дотор байр 86 хүүхдтэй тусгай бүлэгт 31 сурагч хичээллэж байгаа. За багш бүр зөөврийн компьютертай болсон. Энэ цаг үед за уг програмыг ашигласнаар цаг тухай бүрт оруулсан мэдээллийг за тухайн агшинд эцэг их асран хамгаалагч нар шууд харах боломжтой. За шилэн сургуулийн програм нэвтрүүлэх ажлыг Алтан Дорнод Монгол компани төлөөлөн удирдах зөвлөлийн дарга Гамболт дэмжин ажиллана гэдгийг хэлж байна. Инерэл цогц төлбөр сургуульд тулгамдсан асуудлыг хэсэгчлэн засаж, за ганц 2 жилийн настай ажил хийх бус цогцоор нь том харж төсөл боловсруулж, төсөв төлөвлөгөө гаргаж танилцуулахыг сургуулийн удирдлагуудад уламжилж, за цаашдаа дэмжин ажиллах болно гэдгээ илэрхийлж байна.